За асуулга асуусан. Тэгэд хариултаа авлаа. Тэгэд нэг баахан юмнууд толж утгаал уламжлалтынхаа дагуу нэг юм хариулсан болоо л явж байна. За эмийнхээ асуудал эхлээд оръё. За муу юм хэрэглвэл бид нар 14 хоног угаатч өвч идэхгүй. Сайн юм хэрэглвэл 3 хоногийн дотор ч бүрэн идэх боломжтой. Энэ бол бодтой асуудал шүү дээ. Монголд одоо анагаах ухааны салбарт зарцуулагдж байгаа энэ маш их санхүүжилт чинь энэ эмнэлэгт 7 хоногор хэвтдэг. Чанаргүй эмийг удаан уугаад өвчнө идэгдгүү удирдах эдийн засгийн санхүүгийн маш олон асуудлууд чинь муу юмнес болж байгаа шүү. Энийг бид нар одоо ярих цаг нь болсон. Эмийн одоо чанар асуудлаа төр хороо явж байгаа. Чанартай юм оруулж ирэх сонирхол яамныхын даалга байна. Биш болоход тэгж хэлээ. Бүртгэл дээр нь маш өндөр хурамч авч байна. Сая Адиас руу гүйлж шүү дээ 250 мянга 300 мянга. Одоо эмийн хатуу зохицуулалттай орнуудаас оруулж ирж байгаа эмнүүд чинь 300 мянгаас одоо бүртгэлийнх нь 300 мянга. Одоо бүр сая 600 мянга болгоно гэдэг ингээд юмнууд явж байна. Энэ ямар учиртай, ямар бодлого юм бэ? Гэдэг дээр асуулт байна. За эмийн хөнгөлтөн дээр 226 тэрэм төгрөг зарцуулсан гэдэг. Энэ аудитын дүгнэлтэн дотор байгаа. За дээрэс нь энэ бол маш их мөнгө. Дээрэс нь энэ орж ирсэн импортын эм чинь 10-82% өндөр. А зарим төрлийн одоо даралт уруулах юм гэхэд л одоо 5.4-15.6 дахин өндөр гэсэн дүгнэлт мэрэгжлийн байгууллага нь гаргаж өгсөн. Энэ үнэн үү? Тэгээ ер нь бол им одоо эмийн сул зохицуулалттай орнууд зүүн даазын орнуудаас орж ирэх эмийн им ихсээд байгаа. Хатуу зохицуулалттай им бүртгүүлэх гэж маш олон хүсэлтүүд ирдэг бүртгэдэггүй. Ямар нэгэн журам зохицуулалт яриад л суугаад байдаг. Тэнд бол үнэхээр чанартай сайн юмнууд байдаг. Тухайлх юм бол тэр сос медикатор хэрэглээд хүмүүс гişүнчлэлээрээ хэрэглээл маш хурд хугацаанд өвчнө идэгээ гэд гараад байгаа. Тэгэхээр энэ дэр чи ямар бодлого юм бэ? За тэр төр хорон дээр ахиж энэ асуудлыг ярьнаа. Сайд чилээд байгаа хатуу юмны зохицуулалттай орных их шууд бүртгэцтгэл гэн одоо боломж байгаа л гэдэг нь тэгэд худлаа яг газар дээр байхгүй. Наад чинь янз янзын журам цаас гаргаж ирээд бүртгэдэггүй шүү дээ. Битээ ингэж худлаа ярьчаа. За эмийн үнийн асуудал, үнийн өсөлтийн шалтгааны хувьд бол 2022 онд эрүүл мэндийн сайдын 425 дугаар тушаал бол батлагдсан. За энэгээр бол өндөр үнийн одоо өсөлттэй гол эмийн одоо эмнэлгийн хэрэгсэлтэй холбоотой тулгамж байгаа асуудлуудыг шийдвэрлэхээр энэ ажлын хэсэг байгуулагдсан. Бид бүхэн бол зах зээлд өндөр хувь эзэлж байгаа гол нэрийн 75 эмийн одоо үнийн судалгаа хийж үтсэн баг. За энэ судалгаагаар бол эмийн өсөлтөнд гол нөлөөлж байгаа өвчин зүйл нь бол одоо түүхийд сав баглаа боодлын үн өсөлт, ханшийн зөрүү, тээврийн зардал гэсэн энэ дөрвөн шалтгаан бол эмийн одоо үнийн өсөлтөнд гол нөлөө үзүүлж байна гэсэн юм дүн байгаа. За эмийн үнэтэй холбогдуулаад бас дөрвөн туван гишүүн асуусан бүртгэлийн хураамжийн хувьд, за бүртгэлийн хураамжийн хувьд бол бид нар 295 дугаар тушаалаар бол энэ бүртгэлийн хураамжийг зохицуулж байгаа. Энэ бол өмнөх мөрдөж исэн хураамжаасаа бол үнийн арай жоохон бууруулсан байгаа. Тэгвэл энэ бүртгэлийн хураамж бол хэдийгээр өндөр юм шиг санагдж байвч энэ бүртгэлийн хураамжийг одоо журмын дагуу эмийн зах зээлд гарсны дараа одоо энэ одоо бүртгэлийн одоо үйлдвэрлэгч бүртгэлийн одоо төлбөрийг 5 жилийн хугацаанд нэг л удаа төлдөг байгаа. Өөрөөр хэлбэл бүртгүүлэхдээ төлөөд 5 жилийн дараа дахиж төлдөг юм байна. Тэгэхээр энэ 5 жилийн хугацаанд оруулж ирж байгаа тэр эмийн импорт эдэртгийг харьцуулахад бол бүртгэлийн хураамж нь төдийлөх их биш бол байгаа. Хатуу зохицуулалттай улс орны бүртгэл гэдэгтээ нэмээд нэг тоо баримтаа нэмэтгэлч. Одоо нийт бүртгэлтэй байгаа 4300 нэрийн эмнэс 41% нь одоо хатуу зохицуулалттай улс орноос бүртгэлтэй үлдсэн, бусад улс орноос бүртгэлтэй байгаа. Ер нь бүртгэл бол энгийн болон төрөвчлсэн гэж авдаг. Хатуу зохицуулалттай улс орноос бүртгэхтэй бага цөөхөн материал шаардаад түргэн хугацаанд бүртгэдэг. Эмийн үнэ бодолтоо сая одоо оюумч юм гшүү хэлж байна. Энэ долларын үн инфляц хил гайлаас ч болоод хамаг мөнгөө эмэндэл өгч байна. Тэгэд би тэр Новартс гэдээ яриад байгаа юмыг жилийн өмнө банкны орон дээр ярьж байсан өнөөдөр бүртгэх юм яриад суучих. Бүртгэдэг зөвлөл чинь та нарын дор байгаа шүү дээ. Эсвэл өөр энэ өөр яамд байгаа мó? Хурд дутаад байна гэж хэлээд байгаа энэ үнэ. За тэгээд тэр төрөө уламжлалт юм энэ төр гэж зөндөө ярьсан тэгээд
энэ им эмнэлгийн агентлаг 80 үнэтэй агентлаг ажиллаж байна. Энд уламжлалтын хариуцсан мэрэгжлийн хүн байдаг ч юм уу, үгүй ч юм уу. Өнөөдөр энэ Монгол улсад үйлдвэрлэж байгаа эми чинь 60-65% нь муу сайн хэлүүлдэг, хөнгөлт авдаггүй нь уламжлалтын эмийн чинь гаргаж өгдөө шүү. Ковидын үеэр бид нар яасан? Ман 4, нарв 7 бичээл өгөөл уулгасан. Тэгээ ямар та болохоор энэ бодлын гадуур энэ юмнууд нь яваад ямар та нөгөөдөл нор явчихдээ. Тэгэхээр ажил дээрээ онцгойсаа анхаарч ажиллаа гэдэг зүйлийг